маань кофе цай болонгаар үргэлжлүүлж байт. Ингээд студент маань хүрэлцээ ирсэн зочдоо танилцуулъя. Маннан компани ерөнхий захирал, хүмүүнлэгийн ажилтан болгон, ерөнхий менежер ганц чимээр хүрэлцээ ирсэн байна. Өглөөний минь түргээ. Өглөөний минь. За тэгэхээр одоо компанийн талаар ямар ч байсан ихлээд өөрсдөө танилцуулахгүй юу? За бид нар бол намайг булган гэдэг. Тэгээд Маннам компани ерөнхий захирал, тэгээс хүмүүнлэгийн ажил бас хийж байгаа, сайн дурын ажил хийж байгаа. Миний нэр булган гэдэг. За намайг ганч чимэг гэдэг. Би Маннам компани ерөнхий менежерийн ажлыг хийдэг. Тэгэхээр манай булган захирал маань бас хүмүүнлэгийн ажил хийдэг гэж юм л да. Тэгээд дараа нь компаниас танилцуулъя. Хүмүүнлэгийнхээ ажлын талаар бас ярилцъя. За миний би болохоор одоо ер нь бол Солонгос улсад амьдардаг 16 дахь жилдээ амьдарч байгаа. Тэгээд бид нар бол бас зорилго нэгтэй тийм сайн хүмүүстэй уулзаад бид нар бол Монголын ирээдүй хойч үе ялангуяа хүүхдүүд рүү чиглэсэн тийм зорилттой бүлгээр бүлэг рүү чиглэсэн тийм сайн дурын одоо хүмүүнлэгийн ажил хийдэг. Ер нь бол одоо сургуулаас завсарцсан эцэг ихэн хагас олон бүтэн өнчин юм нэг одоо нийгэмд одоо тий бие авч явах одоо хэцүү байдалд байгаа тийм хүүхдүүд рүү чиглэсэн тийм одоо тусламж хийдэг байгаа. Тэгээ сар болгоо ерөнхийдөө бол одоо Солонгос хүмүүс, Монгол хүмүүс бид нэр хамтраад сар болгон тухайн нэг хүүхдэд жишээлбэл сар болгон 50 сая төгрөгөөр одоо дэмжлэг үзүүлдэг байгаа. Тэгээд тэрийг бол ингээд бас хяндаг энд одоо дамжуулаад тэр хүүхдэд тухайн байдалд нь одоо тий сургууль соёлд нь ном дэвтэр одоо юу байна хэрэгтэй зүйлээр нь хангаж тэр хүүхдэд ингээд хяналт тавьж тусалдаг тийм байгаа. Тэгээд ер нь 2014 оноос эхэлсэн. 2014 оноос одоо хүртэл одоо нийт 33 хүүхдэд бол сар бүр ингээд дэмжлэг үзүүлж байгаа. Тэгээд бас ер нь бид нар бол өнгөрсөн хугацаанд нодин гэхэд одоо ковидос үүдэд те хэцүү байгаа. Яг зүгээр яг томчуудад гэхээсээ илүү биед авах чадваргүй ийм хүүхдүүд рүү илүү хандсан. Тийм учраас олон одоо амбулттай хүүхдүүдтэй өрх толгойлсон те тийм хүүхдүүдэд зориулж бид нар гэр бүлд өнгөрсөн нодин жил гэхэд одоо ковидос үүдэд 637 айл өрхөд сарын 100 мянган төгрөгийн одоо багтаамжтай тийм хоол хүнсийг нүүрстэй хувцас юу гэдэг оо жил болгон бол нүүрс хувцас гурил гэдэг ингээд тараадаг л да. Тэгэд өнгөрсөн жил бол 637 айл өрхөд энэ жил болохоор 1101 айл өрхөд ингээд сарын идэх хүүхдүүдэд хоолыг бас ингээд тараасан байгаа. Тэгэд ерөнхийдөө тиймэрхүү байдлаар ингээд ажилтдаг байгаа. Тэгэхээр бас өөрөө ингээд Солонгост амьдардаг тийм тэнд одоо Солонгос хүмүүс одоо монголчуудад туслая гэсэн сэтгэлтэй хүмүүс байдаг байхын тийм ээ. Тэгээ Солонгос бол хүн ам ихтэй, Монголыг отходтэй маш ихтэй. Гэхдээ тэр дунд мэдээж сайн хүмүүс их байгаа. Тэгээд бид нар ч хүн гэдэг чинь ер нь зүгээр нэг тий өөрийнхөө л төлөө амьдарч хагаад одоо мөхөх адгуус шиг тэгэл өгчих юм бол ямар ч утгагүй тий. Ер нь хүн гэдэг төрснийхөө гол зорилго болох тий хэцүү байгаа хүмүүст туслах, энэ нийгэмдээ сайн үйлс хийх, энэний төлөө амьдрах нь бас яг сүнстэй, сэтгэлтэй хүний одоо бас зорилго юм болов уу гэж боддог. Тэгээ адилхан тийм зорилготой сайн үйлс хийхийг хүссэн тийм хүмүүс нэгдээд одоо бид нар бас энэ үйлсийг одоо ингээ хийдэг байгаа. Тэгэхээр Маннам гэдэг компанийхан бас нэр нь их сонирхолтой санагдчихлаа. Бас тайлбарлаж өгөхгүй юу? Тэгээ Маннам гэдэг нь бол одоо солонгосоор уулзалт гэсэн утгатай үг байгаа. Тэгээд бид нар бол бидний хувьд бол өнгөрсөн хугацаанд маш ихтэй ганцхан бид нар ч биш байх. Хүн гэдэг ер нь бол уулзалтаар дамжуулж тэ их өрөөлийг авдаг. Тэгээд маш их өрөөлтэй уулзалтууд байдаг. Тэгээд олон сайн хүмүүстэй уулзсан тийм өрөөл байсан. Тийм болохоор уулзалт гэдэг үг маш чухал гэж бодоод тэгээд Маннам гэж нэр өгсөн байна. Тэгэхээр одоо компанийн үйл ажиллагаа одоо Солонгост явагддтиймүү, Энд явагддтиймүү, тий одоо Солонгос хүмүүстэй яаж одоо тэр хүмүүнлэгийн ажлыг хамтарч хийж байна? Ерөнхийдөө бол манай компанийн үйл ажиллагаа бол Монголд үйл ажиллагаагаа эрхэлж байгаа. Одоо Маннам компани маань онцгойлон одоо хүүхдүүд рүү чиглэсэн тий зорилттой бүлгийн хүүхдүүд рүү чиглэсэн тийм тусламжийн одоо зорилготой байгаа. Тэгээд тийм учраас одоо энэ давсыг үйлдвэрлэж байгаа. Тэгээд энэ үйлдвэр маань бол Монголд байгаа. Ажлын байр бас гаргахтай Монгол улстай. Тэгээд хүнд хэцүү хүүхдүүдэд туслах зорилготой байгаа. Тэгээд Солонгост байгаа бол тийм зориг нэгт сайн хүмүүс бол одоо тусарч хамтарч өгдөг бага Солонгосоос болвол тийм.
Тэгэхээр одоо үйлдвэр нь хизээнээс эхэлж байгуулагдсан. Одоо ямар зорилготой байна тий бас үйлдвэрийнхээ талаар танилцуулж өгөхгүй юу? А манай компани нь 2021 онд байгуулагдсан. Тэгээд байгуулагдсанаас хойш их орныхоо энэ шүгдэн уулын ягаан жамт тавсыг боловсруулж экспортлох болон худалдаалах үйл ажиллагаа явуулдаг байна. Тэгэхээр одоо Солонгост экспортлох гэхээр тэнд бас одоо бас тодорхой хэмжээгээр хүүхдүүдэд орлогын хувийг бас тусламжийн бас яг ялгаагүй тийм байх уу тийм. Тийм, ерөөсөө л энэ Маннам компани зорилго бол одоо энэ Манна давс бол хамгийн түрүүнд нэг түрүүнд одоо хүмүүст эрүүл мэндэд нь сайн, хамгийн цэвэртэй, хамгийн сайнаар тийм нэг сайн тэр давсыг үйлдвэрлээд хоёрдугаарт бол энэ борлуулсан ашигаараа ерөнхийдөө ерөөсөө л энэ хүүхдүүдэд туслах бидний ирээдүйн хойч үе болох хүүхдүүдэд хөрөнгө оруулалт гэж одоо тий туслах одоо зорилготойгоор л бүтээгдсэн байна тий. Тэгэхээр одоо Монголын бас нийгэм бас жоохон хүндхэн байна л та тий энд бас одоо Солонгос байдаг сайн үйлс хийдэг хүмүүс бас тий манай Монголын хүүхдүүдэд туслая гэсэн сэтгэл гаргаад ингээ тий одоо тусламжийн одоо үйл ажиллагаа гих явуулдаг байх нь тий өөрөө ч гэсэндээ одоо энэ яг талаар яг Солонгостой үйл ажиллагааг хэр удаан хийж гэн тий одоо Монголд болж байгаа үйл явдлуудынхаа талаар бас танилцуулж өгөө. Тэгээ ер нь бол тэр одоо санаа зорилго нэгтэй тэр хүмүүс маань сайн дурын хүмүүнлэгийн ажил хийж байгаа хүмүүс маань бол Монгол руу удаа дараа ирж очсон байдлыг маш сайн мэдж байгаа. Тэгээ ерөөсөө л яг зорилго руугаа хандаж хүүхдүүдтэй уулзаж тий. Тэгээд ингэдэг байгаа. Тэгээ бид нар ч гэсэн ер нь бол сая хэлсэнчлэн тий 2014 оноос эхэлсэн байгаа манай үйл ажиллагаа. Тэгээд байнгын сар болгоны одоо ингэдэг хүүхдүүдэд дэмждэг. Тэгээд үйл болгон тий одоо хэцүү байгаа хүүхдүүдэд бас цаашдаа ер нь сурч боловсрох нөхцөл алдчихж байгаа байхгүй юу? Одоо үнчин хагас үнчин тэ ядуурлын байдлаас болоод одоо сурах боломжгүй байгаа хүмүүстэд сурч нийгэмшиж тэ энэ нийгэмдээ сайн хэрэгтэй мэрэгжил эзэмшсэн тийм хүмүүсд би болох гэх төлөө байгаа. Тэгээ явандаа бол аймагуудаар бас ингэж одоо хүмүүсийн центруудыг нээж тэр хүмүүсийг бас сурч боловсрахт нь анхаарч нийгэмдээ сайн хүн болох гэх төлөө төлөвшүүлэх зорилготой байгаа л да. Тэгээ алсын хараатай ажиллаж байгаа. Тэгээ алсын хараа маань одоохондоо бол бид нэр 14 оноос хойш 33 хүүхдүүдэд дэмжлэг өгч байгаа боловч алсын хараа маань бол цаашдаа аймаг сум те ингэж тэлээд 300 хүүхдүүдэд гэсэн ихний ээлжинд тийм зорилготой байгаа. Тэгэд ихний ээлжинд компани бол компани нэгтэд удаагүй байгаа. А гэвч энэ компани нэгтгэхээс өмнө ч бид нэр энэ хүмүүнлэгийн ажлыг бол байнга сайн дурын ажлыг ингэж хийж ирсэн. Гэтэ компаниа ингэж хийгээд ирэнгүүт дандаа одоо тий сайн дурын одоо туслахыг хүссэн хүмүүсээс л зүгээр ингээд юм аваад байх биш өөртөө тий Монголд ажлын байрыг би болгож тэрэс нь өөрөө өөртэйгөө одоо ирээдүйн хойч үедээ өөртөө туслая гэсэн зорилготойгоор одоо хийсэн. Тэгээ хамгийн ихний ээлжинд бол бид нэр Солонгосоос тоног төхөөрөмж авсан. Одоо компани мэдээж үүсгэхэд их зардал гарна шүү дээ, тийм. Ихний ээлжинд бол бид нэр Солонгос борлуул тэгээд одоо Монголд яг эхэлж байгаа. Тийм болохоор ихний ээлжинд бол зардал их гарсан байгаа. Техник технологи авсан Солонгосоос явуулсаа гэхтээ бид нэр цаашдаа үйл ажиллагаагаа тэлээд одоо бол ковидын үе бас тийм жоох юм юу байгаа баригдмал байгаа. Гэхдээ явандаа бол бид нэр бас улам илүү үйлдвэрээ тэлж хөгжүүлэх тал дээр одоо ажиллана гэж бодож байгаа. Тэгэхээр Солонгостаас одоо нийгмийн асуудал одоо ийм тусламжийн одоо хүмүүлийн ажил хийдэг хүмүүс бас зөндөө идэг байх л та тий. Одоо ялгааг харуул ямар хуу байгаа вэ? Тэрний талаар бас үзэгчд мэн гэсэн сонирхож ийж магадгүй байна. Ялгаа гэхэлэр одоо Монголд ажиллаж байгаа хүмүүс болон Солонгост байгаа хүмүүсийн ялгаа. Яг нь миний бодлоор би одоо яг бас эх орноосоо гараад одоо Солонгост амьдраад их удаж тийм болохоор яг Монголын маань нийгмийн одоо хөгжил төвшлөлтөө илүү одоо яг яаж ажиллаж байгааг бол яг үнэнийг хэлэхэд бол сайн мэдэхгүй байгаа. А гэхдээ миний мэдэх юм бол Солонгост бол бүх юм айгүй их системчлэгдсэн. Одоо маш их зохион байгуулалттай тий удаан хугацаанд ингэж мэдээж хөгжлийн давхаргын одоо бас юу байгаа штэ тий одоо ялгаа байгаа мэдээж Монголтай тийм болохоор бүх талаараа ер нь нэлээн хөгжцсэн байгаа суралцах их юм их байдаг бүгд ингэ системчлэгдсэн учраас маш одоо хүн ажиллахад амар байдаг тий тэгэд тий тэгж бодож байна. Тэгэхээр бас одоо 2014 оноос эхэлж одоо үйл ажиллагаа явуулсан болохоор мэдээж хэрэг бас тусламж үзүүлж исэн хүүхдүүдийн бас үр дүн гарсан байх гэж бодож байна.
тийм. Ер нь бол хүүхдүүд маань маш хүнд хэцүү байдаг л да. Уучлаарай. Би ингээд байнга Монголоос мэдээлэл авч те. А ийм за ингээд жишээлбэл нэг кейс гээд жишээ татхад одоо дөрөв хүүхэд байла гэхэд шууд одоо тэр хүүхд дөрөв хүүхдийн одоо аав ээж нь архины хамааралтай. Тэгээ архины хамааралтай учраас хүүхдүүдээ анхаардаггүй те. Тэгээд одоо нэг ээж нь тэр дөрөв хүүхдийн ээж нь одоо цагаан сараар гэрээсээ гараад алга болчихж байгаа. Гэх жишээ нь. Тэгээд дөрөв хүүхд ингээ хараа хэлтгүй үлдчихэж байгаа. Аав нь ингээ арх хугаа явчихдаг. Тэгэхэр бүр юм жоохон хоёр настай дүүгээс ахуулаад тэгээд дунд ангийн ихч нь. Тэгээд ихч нь тэр бага ангийн хүү хоёр л яг жижигхэн ээж аав шиг түүнээрээ асраал те. Тэгээд одоо ээж нь хайцсан болоо цагдаагийн газраас хайгаад амьд үхсэн үү гэлтэй. Тэгээд яг амьд байгааг нь мэдсэн ч гэсэн ааваас нь одоо хүчрхийлэл авдаг учраас хүүхдүүдээ бүр ингэ орхихоор шийдэд маш тийм хүнд нөхцөлд ингээд жишээлбэл тийм. Тэгээд иймэрхүүдөө бүр янз бүрийн шалтгаантай кейсүүд байдаг тийм. Тэрийг бол хараад тэр хүүхдүүдээ одоо хэн туслах вэ тийм? Хэн өсгөх вэ? Эцэг хэн байхгүй учраас бид нэр бас аль болох хичээж тэгээд ажиллаж байгаа. Тэгэхээр манай одоо 14 оноос хойш те ингээд ажилласнаас хойш хамгийн ихний мань хүүхэд энэ жил одоо дээд сургуульд орсон байгаа. Тэгээд дээд сургуульд ороод одоо буцаагаад бид нэр яг одоо ковид үед ажил олох боломжгүй байна гэсэн үгнээс буцаагаад бид нэр энэ төрийн бас байгууллагатаа тэр хүүхдийг бас туслаарэ те бид нэр ингээд цалинжуулаад ажил тавсаад хамгийн анхны мань үр чимс гарсан учраас бас их бас баяртай байна. Тэгэхээр тэр хүүхдүүд гэсэндээ тэгээд цаашдаа бас өөр бусад одоо тийм гүнд хэцүү хүүхдүүдэд туслах тийм одоо сэтгэлийн одоо өгч штэ сэтгэл зүрхийн өгөөд тэгээ тэглэг яг хөө тэгээд бид нар бол тэр одоо тий нийгэмшүүлж эх орондоо хэрэгтэй мэрэгжил боловсралтай тийм хүүхэд болохын төлөө зорж байгаа. Тэгээ солонгосд ч гэсэн одоо тэр сайн дурын сайхан сэтгэлтэй хүмүүс бол бас мэрэгжлийн одоо хүүхдүүдэд ч гэсэн сургалт өгдөг тийм багш тий удирдахч тийм хүмүүс их байдаг. Тэгээ тэд нар ч гэсэн одоо сүүлийн үеийн одоо технологиор яавал тэ хүүхдүүд одоо технологиг шууд амьдралтаа одоо хэрэгжүүлэх үү гих жишээ нэ тийм багш одоо сургуулиудаар явж цаадаг тийм багш нар байгаа. Тэгээд явандаа бол Монголдөө авчирч тэр хүүхдүүдэд бүр нэг шинжлэх ухаан төргээл тэгэхээр ингээл нэг толгой иргэсэн тийм бүр нэг хэцүү юм биш. Яг тэр одоо технологиг яг амьдралтаа би яавал ашиглах уу? Одоо нарны энергийг яавал явах уу? Тэ одоо тог өрөхгүйгээр явах уу? Гих жишээ нэ маш сонирхолтой. Одоо сүүлийн үед бол нийгэм маш их хувьсан өөрчлөгдөв. Заавал их сургуульд сурч те олон жил ингэжээж тэрэг дадлаг туршлага олгох биш. Ерөөсөөл тэр технологиг шууд сураад амьдралдаа хэрэгжүүлэх. Тэр өөрөө их бас голчилж байгаа л да заалгаал. Яг тэр чиглэлэр ч гэсэн багш нар авчирч хүүхдүүдэд сургаж эзэмшүүлээ гэсэн бас бодолтой байгаа. Тэгэхээр ковидын үед бас 2 жилийн хугацаанд бас Монгол тусламж үзүүлсэн гэж байна. Тэрийг бас одоо яаж яг тэр үйл ажиллагааг яаж зохион байгуулж хийсэн бэ тэр талаараа бас. Тийм. Тэнгүүд бас манай Монголдөө бас одоо бид нартай хамтран ажилладаг те одоо энэ хүмүүжлийн сайн дурын одоо тэр зорилтод хөтөлбөрт чиглэсэн яг тэр зүйлд одоо хамрагдаж ажилладаг тийм бас хүмүүс байгаа. Тэр хүмүүсээрээ дамжуулаад энэ бол бас л юм хийнэ гэдэг чинь бас тий алдаа байна. Ян зүр юм гарна тий. Тэгээ маш том ажил болдог л доо. Тэгэл аймаг хот руу явуулаад өвлийн хүүтэнд тий тэр хүмүүст тэр юмнуудыг аваачиж өгнө. Зүүн тэгэл дунд нь баг дугуй нь хагарлаа тий. Баг ингээл хөвөлтөгчлөө гэл ян зүр юм бас бэрхшээлүүд гардаг. Гэхдээ ямар аливаа нэг ажлыг хийхэд заавал бэрхшээл гардаг учраас тэрэнд бас цөхөрдөггүй. Тэг яг ингээд алсын хараа зорилго маань одоо тодорхой учраас тэрний хадлаа үр чимс заавал гарах учраас нэг юм хүн хөдлөхөд заавал үр дүн гардаг шиг тийм боддог учраас дараа нь ингээд үр чимсээ харахаар бас сайхан байдаг л да. Тэгээд одоо хүмүүсттэй юм тараагаал одоо бүгдэнд тэр сургууль хичээлтэн те одоо тустай тэр ном тэмдрийг авч өгөх одоо тэр хүүхдийг хараад сар болгон энэ хүүхдэд энэ сард идэх юм хэцүү байна идэхэмгүй байна гэвэл итгэмээр авч өгнө. Хэрвээ энэ хүүхдэд ном дэвтэр одоо багшийнх нь те хураалга гэсэн мөнгө байна хэрэгтэй байна. Гутал байхгүй байна. Энэ хүүхдэд ийм хэрэгтэй. Тэр болгоны сар сард одоо харилцан адилгүйгээр ингэж тусалж авч өгдөг байна. Тэгэхээр бас мөнгөн одоо тийм одоо эд зүйл юу гэдэг нь одоо мөнгөөр тусламж үзүүлэхээс гадна бас өөр ямар одоо тусламжийн ажлууд хийдэг вэ? Бид нар тэгээд одоо сайн хэлсэн те одоо ерөнхийдөө одоогийн байдлаар бол бид нар
мөнгөн тусламж сар болох үзүүлж байгаа. Гэхдээ тэр хүүхдийг ерөнхийдөө ингээ хянжин гэсэн үг л дээ. Одоо энэ хүүхэд аюулгүй байна уу те? Одоо өвдцэн байна уу? Аа эсвэл өвдцэн байвал бас эмнэлэгт очихт нь туслах ч юм уу те? Аа холбож өгөх те? Аа эсвэл энэ хүүхдэд одоо сурахт нь одоо те сургуулаас завсартуулахгүй байх тал дээр ч юм уу те? Тэр хүүхдийг жижигхэн хэрнээ тэр бол маш их үр дүн гаргаж идэг л та. Тэгж хянжин гэдэг нь бас тий. Тэгэхгүй ингээ хараа хяналтгүй байна гэдэг чинь тэр хөвгт тэгэл энэ нийгмээс тусгаарлагдал одоо маш муу юм хийдэг ч юм уу тий. Амьдралтаа итгэх итгэлгүй эсвэл амиа хорлох тийм хөвгтүүд гарч ирнэ гэсэн. Тийм болохоор бид нар тэгээ сая бас хэлсэн байгаа. Одоо цаашдаа яг энэ боловсрал чиглэл дээр нь илүү солонгосоос одоо ямар боловсрал тий ямар одоо мэдлэг өгөх тал дээр бид нар багш нарыг авчирч заах уу. Гэх чилэн царшлаад ингээд бодож бид нэр бас уулзаж ярилцж байгаа л да. Тэгээ одоо зургийг нь харж байсан талтай бас ингээд хүүхдүүдтэй хамт ингээд тэг Монголд ирээд бас сайн үйлс хийж исэн зургнууд бас байсан. Тэгээ тэр үед нь одоо солонгосоос хичнээн хүмүүс ирдэг вэ тий. Одоо иймэрхүү ажлыг хийхэд бас айгүй хүндрэлтэй ер нь бол хэцүү Монголын одоо нөхцөл байдал тий. А хитрхи ингээд халамж өгөөд ахаар бас хүмүүс нэг хавтгаарна гэж ярьдэг шүү. Тийм юм болох гээд байдаг бас талтай байдаг. Тэгэхээр бас одоо шалгуурыг яг яаж яаж вэ? Хаанаас яг мэдээлэл авч вэ? Ер нь солонгосоос олол нэгээс одоо 3 4 хүн харьцан ирдэг байнг одоо нэг хүн ирж очих эсвэл 2 хүн 3 хүн те ирж очдаг байгаа. А тэгээд цаанаа бол солонгост бол одоо сайн дурын үйлсэд энэ сайн үйлсэд одоо туслая гэсэн олон хүмүүс байдаг сайн хүмүүс. А тэр хүмүүс бол хөдөлмөрлөж олсон солонгосоо тодорхой нэг хувийг биднэр лөө шилжүүлээд бид нар тэрийг нь Монгол руу тийм Монгол мөнгө болж болгож шилжүүлээд энд байгаа бас тэр сайн дурын үйлсэд хамтарч байгаа хүмүүстэй одоо өгөөд тэр хүмүүс маань тэр хүүхдтэй яг ингэж тулж харьцаж одоо энэ хүүхдийн байдал ямар байна. Бид нарт цаагаад мэдээлэл өгдөг. За энэ сарын тайлан явуулдаг л да. Энэ сарын ингээд энэ хүүхдэд ийм ийм юмд хэрэглэлээ гэдсэн тайлан ирж иж бид нар дараагийн үйл ажиллагаагаа тий бусад газрууд ч гэсэн тэгж ажилтдаг байгаа. Тэг бид нар түнчлэн бас ажилтдаг байгаа. А тэгээд хавтгаарсан одоо ядуу хүмүүст ингээл өгөөд байх гэсэн юм байдаг. А гэхдээ бид нарын хувьд бол тийм томчуудад яг одоохондоо тэгж өгдөггүй. А зүгээр ингээ те томчуудад одоо архинд орцсон юм хүмүүстэй архиа угаараа гэд мөнгө өгдөггүй байгаа. Зүгээр яг хүүхдүүд рүү чиглэсэн байгаа. Тэг хүүхдүүдэд бол үнэхээр туслахгүй байхын аргагүй. Яг тэгэл бид нар хараа хяналт авахгүй, эцэг их байхгүй. Тэр хүүхдүүдийг бид нар те томчууд иргэнийхээ үүргийг биелүүлж туслахгүй бол тэр хүүхдүүдэд тэр хүүхдүүд өөрөө гараад ажил хийгээд те хоолоо олж идэж чадахгүй штэ. Тэр учраас заавалжгүй юм тусалцаа авахаас өөр аргагүй учраас бид нэр хүүхдүүд рүү чиглэлсэн баа. Тэгэхээр бас давсныхаа талаар бас ярихгүй те Монголынхаа яг одоо унган байглаас авсан давс одоо солонгост бас ингээ экспортлдог гэж юм. Тэнд бас ямархуу хүмүүс одоо хүлээж авч байна. Эхлээд давсныхаа үйл явцсан. Үйл явцсны талаар ярих. Манайх бол энэ шүгдэн уулын ягаан чамц давсыг боловсруулдаг байгаа. Энэ давсыгаа боловсруулахтаа бол маш сайн цэвэрлдэг байгаа. Гурван үе шаттайгаар гаднах бохирдл тоос шороо чулууг нь маш сайн ялгаж бутлаад бутлахтаа хоёр янзаар бутлан бүр нунтаг бас талцтай гэсэн хоёр янзаар бутлаад савлаад тэгээд солонгос улс руу экспортлох болон Монголтаа бас худалдаалан барлуулж байгаа. Тэгэхээр тэгээд аваачлаарай. Манай энэ давс нь болохоор зэрэг маш сайн эрдэс бодисоор баялаг. Шинжилгээнд солонгос улсад бас хамруулсан маш сайн шинжилгээ гарсан баг. Тэгээд бид нэр өөрсдөө хамгийн сүүлийн шатанд бол давсаа хамгийн сүүлийн солонгос руу 3 удаа одоо шинжилгээнд хамруулсан байгаа. Тэг гурван дээр нь солонгосын одоо тавигдсан шаардлаганд нийцсэн сайнар гарсан. Тэгээд хамгийн сүүлд бид нэр бол өөрсдөө одоо давсаа найруулж үтсэн байгаа. Тэгээд ингээд найруулад үтсэхэд ямар ч ерөөхдөө бол давснууд аягүй их бохирдлттай гардаг байхгүй юу. Ингээд утхунаад үлдчихдэг. А манай давс бол маш тунгалаг цэвэрхэн. Ягаад гэвэл бид нэр цэвэрлэгэн дээр маш хариуцлагатай ажилласан. А дээрээс нь хүмүүст одоо тэгээд дээрэс нь манай давсны одоо онцлог чанар гэх юм бол одоо маш багыг хийдэг. Багыг хийхэд яг гоё тэр амт чанараа маш сайн хадгалсан байгаа. Тэрүүгээрээ одоо илүү онцлогтой. Тэгээд цэвэрхэн. Тэгээд солонгосын одоо тэр нийцсэн байгаа тийм. Тэгээд солонгосоос сүүлүүд айгүйх эко гэл тэр нөгөө байгалийн бүтээгдэхүүн айгүйх хэрэгэлдэг тийм байгаа тийм. Тийм. Одоо тэгэхээр бас хүүхдүүдийн одоо цааштай ирээдүйд анхаарч байгаа нь хэр мэдээж эргээ энэ компани тэр хүүхдүүдийн одоо төлөө
үйлдвэрлэх энэ үйлдвэрийг байгуулсан гэж байгаа тийм. Тэр талаар одоо сайн дэлгэрүүлээд ярих уу. Тэгэд ер нь бол яагаад бас энэ сайн үйлсийн талаар хамгийн зориг нь тий хүмүүст сайн давс эрүүл мэндэд нь сайн зүйлийг өгөөд дээрэс нь бид нар бас энэ зориг нь бол тий тодорхой нөгөө нэг зоригтой зориг руу одоо чиглэсэн байгаа алсын хараатай ингээд тодорхой ажиллаж байгаа. А тэгэд ерөнхийдөө бол Солонгос улсад жишээлбэл яагаад давс хийх болсон бэ гэхэлэр Солонгос улс одоо Япон улс хятад улсын гэдэгт бол дандаа далайн давсыг ашиглаж байгаа. А далайгаас гаргаж ирсэн давс бол сүүлийн үед ямар асуудалтай байна вэ гэхэлэр далай руу одоо тий цөмийн эрчим хүчний цацрагаар бохирдсан энэ усыг далай руу цутгаж байгаа. Одоо тихгүй байгаа гэж хамгаалж байгаа гэж байгаа боловч одоо сүүлийн үед бол Солонгосын засгийн газраас энэ хордсон усыг одоо далай руу цутгаж байна. Тэгээд дээрэс нь далай руу маш их хог хаягдлтэй. Энэ бол дэлхийн нийтийн одоо анхаарлын төвд орсон байгаа штэ. Тэгээд маш их хог хаягдал хайснаар одоо далайд бол ийм микро бичил пластикнууд пластик чи устж алга болдоггүй те. Тэгэхээр энэ бол маш их хорыг үзүүлж ин далайд. Тэгэхээр далайгаас гаргаж ирсэн давс маань одоо бичил пластик ян зүрийн юм хорцсон тэр цөмийн цацрагаар хорцсон ус бүх юмд ингээ хордж байна гэдэг юм. Солонгосын одоо агентлагууд одоо тэгээ хэвлэл мэдээлэлээр маш их шуугч байгаа. Ер нь бол энэ сэдв бол их том сэдв байгаа. Тийм учраас бид нар хүний эрүүл мэндэд сайн одоо ямар ч тэмтэй пластик микропластикгүй одоо тэ эрдэс бодисоор баялаг энэ сайн давсыг хүмүүст одоо нийлүүлъя тийм. Хүний биец сайн тэг зориг нь ашгаараа бид нар одоо хүүхдүүдэд Монголын ирээдүйн хойч болсон хүүхдүүдэд хөрөнгө оруулалт хийж боловсрал эзэмшсэн нийгэмссэн тийм сайн хүмүүсийг бий болгоё гэсэн зорилготой ажиллаж байгаа тийм. Тэгэхээр одоо Солонгост ингээд олон жил амьдарсан гэдэг юм хэрэг тийм мэдээж хэрэг байнгын хүмүүлийн ажил ингээд хийдэггүй бахалтай бас өөрийнхөө бас өөр ямар ажил хийдэггүй тэрнийхээ талаар бас танилцуулж өгөхгүй. За. Тэг би миний хувьд бол одоо гэр бүлээрээ Солонгост амьдардаг. А тэгээд Солонгост бол одоо кашмирын бизнес хэрэгэлдэг байгаа хувийн. А тэгээд тийм Монгол одоо 100% кашмираа одоо Солонгос улсад одоо экспортлож борлуулж мөн Монгол орноо бас ингэж сурталчилж тий. Би багта боддог байсан байхгүй юу. Одоо швейцар гэхэд шоколадаар алдартай тий. Одоо юу вэ дээ? Солонгос гэхэд кимчигээр алдартай ч гэдэг юм үү. Ингээд бүх юмнууд ингэ алдартай. Манай Монгол улсад юугаараа алдартай юм болоо гэж ингэж жоохондоо боддог байсан л да. Тэгээд тэгсэн чи одоо болохоор ингэ Монгол улс маань танай Монгол одоо юугаараа алдартай вэ гэхэлээ. Одоо кашмир, ноосноо олвор тий. Энэ энүүгээрээ одоо алдартай дэлхийд тий 60% нь одоо Монголоос ноосноолор гарч ийна тий. Ингээдгээрээ алдартай гэж одоо аюух гэж солонгос хүмүүс би бол хувьдаа сурталчилдаг. Тэгээ хүмүүс ч гэсэн одоо ерөнхийдөө солонгос хүмүүс бас манай Монголд болсон талаар оо Монгол кашмир одоо хамгийн сайн гэдэг ингээх үед бас аюух бахархдаг, маш их баярлдаг байгаа л та. Тэгээ яг тэр багта бодож исэн зүйлийг одоо өөрөө хийж байгаа даа их баярлдаг тийм. Тэр бас тэр бас солонгос улсад бас өөрийнхөө Монгол улсыг бас сурталчилж, эргүүлээд бас Монголдо бас сайн үлсийн ажлыг маш ихээр хийдэг юм байна тийм. Тэр хүмүүс одоо Солонгост байдаг тэр хүмүүс бас их сонирхолтой санагдаж байна. Ягаад тэр ягаад ийм заавалжгүй Монголд байдаг хүмүүс туслая гэж энэ анх ийм одоо байгуулагдчихсан юм бол. А яг уу анх одоо уулзсан те тэр уулзалтын ерөөл сайн хүмүүстэй уулзсан тэр хүмүүс маань бол яг уу Монголын талаар сонсч ирсэн юм билээ. Анх сонсохдоо ер нь бол маш их хэцүү хүмүүс те тэнмэл хүмүүс энэ төр байгаа энэ төр гэд. Тэгэд их сэтгэл нь өвдөд. Тэгэд ерөнхийдөө яг Монголын тэр хүүхдүүдэд хэцүү байгаа хүмүүст туслая гэсэн зүрх сэтгэлтэй болсон гэд. Тэгээ би өөрөө монгол хүн учраас тэг хамтдаа нэгдээд тэгээд ингээд хийх болсон байгаа тийм. Тэгэхээр одоо энэ бас давснаас тодорхой бас энэ дэлгүүрүүдээр бас худалдаалагдаж эхэлсэн байгаа мэн тийм. Эзэнээс эхлүү бас энэ үзэгчтэй бас тэг энэ хүүхдийн төлөө хийж байгаа зүйл шүү гэдгийг бас анхааруулж хэлэх нь зүг болов. Тэг энэ 22 оны 2 сараас эхэлж Монголда дэлгүүрүүдээр худалдаалагдчихж байгаа. Наран март, макс март, номон тэгэл оргилчлал дэлгүүрүүдээр, оргил худалдааны төвөр, эфес дэлгүүрүүдээр худалдаалан борлуулагдчихж байгаа. Тэгэхээр бас Монголда үйлдвэрсэн Монголынхаа байгалийн эко тийм давсыг бас манай үзэгчд маань гэсэндээ худалдаа авалт хийгээд энэ цааш та бас хүүхдийн манай Монголд байдаг
одоо ирээдүй болсон тий хүүхдүүдийн төлөө хийгддэм шүү тий энэ бол одоо ашиг сонирхлын бол биш юм биш тий ер нь бол энэ компани байгуулсан тий тий ер нь бол тий одоо бид нар ч өөрсдөө хуваараа сайн хэлсэн тий хуваараа одоо кашмирын бизнес эрхэлдэг а яг энэ маннам компани одоо энэ манна давсны үйлдвэрлэл бол яг их ашигын төлөө одоо хүүхдүүдийн төлөө зорилтод тий тийм хөтөлбөр тавиад бид нар одоо яг ажиллаж байгаа учраас энэний одоо ашиг нь бол тэр Монголын мань ирээдүй хойч болсон үе болсон хүүхдүүд рүү одоо яг чиглэсэн тийм байгаа тий ер нь явандаа бид нарын алсын хараа бол одоо хүүхдүүдэд улам урагжуулна гэж байгаа тий одоо аймаг руу ч гэсэн боловсралт нь анхаарна гэж байгаа. Дээрэс нь ер нь Европ болон Японд руу тий одоо экспортлно. Одоогор бол Солонгос руу экспортлж байгаа боловч одоо явандаа бол Япон болон Европ руу экспортлж одоо Монгол улсын тий ийм одоо бусад давснаас тэгээ олон улсын бусад давснаас манай давс ерөөсө дутхгүй шүү хамгийн сайн шүү гэдгийг бас их орноо сурталчилж одоо бас ингэж гаргах бол юу бодолтой байгаа тийм. Тийм учраас уучлаа. Тийм учраас би ингээд үзэгчдээс бодох зүйл нь болохоор хүсэх зүйл нь болохоор хүмүүс ингээд мэдээж хүн болгон зүрхэндээ сайн үйлс хийхийг хүсдэг байгаа тийм. Гэхдээ яг ингээд очиад ажилттай завгүй амьдралдаа яг очиад ядан хүн дээр очиад тийм хандаад ингэж чаддаггүй байгаа. А гэтэл бид нари одоо давсыг авч өөрсдөө ха ирэмэл мэдэд сайн цэвэр гоё давсыг авч хэрэгэлснээр өөртөндөө сайн бөгөөд бас цаагуура өөрөө бас сайн үйлсэд оролцчихин гэсэн утгатай учраас маш их дэмжээсэй гэж хэлж байгаа. Тэгээ Солонгос улс ч гэсэндээ одоо ингээд харж байгаа би бас байж ирсэн л та тэгэхээр бас тэг хүмүүс ингээд хандвийн аян зохион байгуулалтаа зүгээр л одоо тодорхой хэмжээний өөрийнхөө одоо юу гэдэг орлогынхаа зүгээр 100,000 вонийг л ингээд нэг байнгын одоо юу гэдэг тийм нөгөө тусламжийн тийм нэг тусдаа одоо байгуулалт ингээд өгөөд нөгөөтх нь одоо тийм яг хүрэх ёстой хүмүүстэй хүрч идэг. Тэг ялангуяа тэр Африкт айгүй их юу яд юм бэ лээ тийм Африкийн хэцүү амьдралтай хүмүүст тусламж үзүүлдэг. Тийшээ бас явж үзчихсэн үү? Аа тийм. Би ч одоо хэдэн жилийн өмнө тийм бас Африк руу бас хүмүүнлэгийн ажиллаар явж ирсэн. Солонгос улсаас тэгтээ Солонгосын бас тийм хүмүүнлэгийн ажил хийдэг хүмүүстэй баг болоод Танзания гэдэг газар руу бас явж ирсэн. Тэгээд тэнд байгаа бас тэ хүүхдүүдэд бас ер нь бол бидний зорилтод хүрээ дандаа хүүхдүүд байгаа л да. Одоо насан туршид биш. Тийм учраас бие хамгаалах чадваргүй тэгээ хинч тусалцаа авахгүй л бол тээ өөрийгөө яах чадваргүй байгаа тэр хүүхдүүд рүү чиглэдэг учраас бас Африк руу сайн үйлсээр аюугаар явж исэн. Танзани улс руу явж исэн. Тэгээ Африкийн хүүхдүүд бас маш хэцүү тээ байдалтай байгааг бас танилцаад үнэхээр бид нар ямар ихтэй одоо цатгалан амьдрт юм бэ? Энэ амьдралын үнцнийг илүү их мэдэрдэгтэй. Тэгвэл ингээд трийг хийж авах үедээ бас ингээд хүн гэдэг болж төрснийхөө гавья тээ урам тэр бүх зүйлээр бас аюух ёко дүүрчээд өөрөө чигчсэн. Тэгэхээр одоо хүүхдүүд одоо энэ Монголд байгаа бас хүүхдүүдийг Солонгос руу явуулж ирсэн үү? Тийм үү та байгаа юу? А яг одоогор бол бид нарын хүрээнд бол яг Солонгос руу явуулсан зүйл байхгүй байгаа. А гэхдээ ер нь бол явандаа бол мэдээжтэй Солонгос руу одоо явуулах одоо ямар ч хэсэн өнөөдөр энэ одоо компани нээчихэд байна тий. А тэгээд энэ зорилтод хүрээний сайн үйлсийн тусламжийн хүүхдүүд рүү чиглэсэн компани нээчихэд байгаа. Тэгээд явандаа бол алсын хараа хөтөлбөртэй ажиллаж байгаа учраас ирээдүйд одоо маш олон зүйл хийгдэнэ гэж тий. Одоо шударга яс болон одоо хайраар дүүрсэн энэ компаниар компани болгож үнэхээр олон зүйл хийнэ гэж итгэж байгаа тийм. Компани бас байгуулагдсан ажлын байр бас нэлээд бас болж байгаа бий болж байгаа бах. Тэгээ цаашдаа бас тийм зорилго байна ажлын байрыг хичнээн одоо югаар тэлнэ гэдэг юм уу тийм. Тийм тэлвээ яг уу тэгээд бид нар бол ерөнхийдөө бол Монгол улсад ажлын байр тийм. Ажлын байр одоо ковид үед бол айгүй хэцүү байх шиг байлаа шүү дээ. Би бол яг өөрөө Солонгост байсан гэхдээ Монголд одоо бас ажлын байр тутагталтай болж олон цомгтгал тийм. Компаниуд цомгтгож одоо дампуурчтай ингэж байгааг харсан тэгээд олон хүмүүс бид нар бол ажлын байраар хангаж ингэж яхад маш их баяртай урамтай ажилласан. Тэгээд тэрэнд бас бид нар бас их урамшсан л да. Монгол улстай бас жоохон ч ихсэн хувь нэмэр оруулж байгаа гэдэгтэй урамшсан. Тэгээд цаашдаа бол бид нар мэдээж хэрэг тий илүү л тэлхийг одоо бодсон тий ажлын байраач тэлэх хүүхдүүдтэй тусалж байгаа хүүхдүүдэд тэлэх гэвч одоо бид нар чинь
маргааш юу болохыг мэдэхгүй амьдарч байгаа шүү дээ. Яг ковид гэл те маргааш хөхийг гэж мэдэхгүй хүмүүс бол амьдарч байгаа. Яг өнөөдрийн байдлаар тийм хараатай байгаа тийм. Тэгээ яг юу болохыг мэдэхгүй ч гэсэн та бүхний тусламж дэмжлэгээр бас ингэж те хамтдаа ингэж цааш хүн ганцаараа чаддаг тийм. Тэгэхээр яг бидний одоо урилгыг хүлээн авч ирж тийм Монголынхан одоо ирээдүй болсон хүүхдүүдэд тусалж явдаг одоо танаа хүмүүлхий одоо энэ сайн үйлсийг хийдэг хамт олон тий одоо Солонгос байгаа ч гэсэн тэр хүмүүст ч гэсэн маш их талархаж байна тий одоо бидний ирээдүйн төлөө тэнд тий ингээд бүр тв алгасаа өөр газар ингээд бидний төлөө байдгийн байх шүү гэдгийг одоо бас манай үзэгчд гэсэн харж байгаа бах тий тэгэхээр цаашдынхаа ажилт нь амжилт үсээд энэ маннаа давсан нас тий одоо мэдээж хэрэг одоо үзэж байгаа үзэгчд маань бас дэлгүүрт ингээд тааралдах юм бол бас худалдаа авах тийгээ энэ одоо хүүхдийн төлөө шүү гэдгийг бас бодоод тий өөрсдөө ч гэсэндээ эрүүл мэндтэй бас цэвэр эко юм хэрэглээсэй гэж хүсэж байна. Тэгээ ингээд бидний урилгыг хүлээн авч ирсэнд баярлалаа. Ажилд нь амжилт хүсье. Баярлалаа. Тэгээ бас энэ UBS телевиз зас уурж оролцуулж тэ ингэж өгж байгаад бас энэ сайн үйлсийн энэ зүйлд бас хамтран нэгэн бас идэрхтэн болж ингээд хамтарч өгч байгаад бас маш их баярлалаа. Та бүхэн бас амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Ингээд кофе цай уу болонтойгоо үргэлжлүүлэн хамтаагаарай.